Агуу Кир. Агуу Кир нь Перси эзэнт гүрнийг байгуулсан бөгөөд эртний дэлхийн хамгийн нөлөө бүхий удирдагчдын нэг юм. Тэрээр манай эртний өмнөх 570 онд Персид төржээ. Эцэг нь Персийн хаан Камбис, эх нь Медийн гүнж Мандана байв. Хоёр улсын угсаа гаралтай хүн байсан. Түүнд хожим улс төрийн хувьд их давуу тал болсон байдаг. Манай эртний өмнөх 559 онд Кир Персийн хаан ширээнд суухад Перс Медийн хараат улс байв. Харин Кир үүнийг өөрчлөхөөр шийдэж ээжийнхээ эцэг өөрийн өвөө болох Медийн хаан Астягагийн эсрэг Персийг салан тусгаарлаж буйгаад зарлжээ. Хэдэн жилийн дараа болсон дайнд Кир ялалт байгуулан улмаар манай эртний өмнөх 550 онд Медийн нийслэл Экбатаныг эзлэн авч өвөг эцгээ гэрийн хорионд хийсэн байна. Тэр цагаас хойш Экбатан Персийн стратегийн ач холбогдол бүхий нийслэл хот болсон юм. Сонирхолтой нь Кир ясныхаа дараа Медийн ард түмнийг шийтгээгүй. Харин ч тэдний түүх соёл, бичиг үсэг, уламжлал, ёс заншил гээд бүх зүйлд нь хүндэтгэлтэй хандсан аж. Тиймээс Медүүд Кирийг дайсан гэж эсэргүүцэх бус, харин шударга захирагч гэж хүлээн зөвшөөрч дэмжих болсон юм. Тэрээр удаа дараа аян дайнд мордож газар нутгаа өргөтгсөөр байв. Бага Азад орших Лидийн хаан Криоз аюул ойртож байгааг мэдээд манай эртний өмнөх 547 онд өөрөө Персийн эсрэг давталсан юм. Криоз хаан их баян чинээлэг, хүчрэхэг гэгддэг байсан ч Кирийн аримд ялагдал хүлээв. Ийхүү Персүүд Лидийн нийслэл болох Сардисыг эзлэн авч Криозыг болжлох болжээ. Кир эзлэн авсан дайснуудтай хүндэтгэлтэй ханддаг байв. Тиймээс ч лидчүүдийн дэмжлэгээр тэрээр дараагийн аян дайндаа мордох боломжтой болсон аж. Ингээд Бага Азийн олон хот Персийн мэдэлд орж улмаар Персийн эзэнт гүрэн Эгийн тэнгист хүрч очлоо. Кирийн хамгийн алдартай ялалт бол Вавилоныг эзэлсэн явдал юм. Манай эртний өмнөх 539 онд Кир Вавилоныг бараг цус асгаруулалгүйгээр эзэлжээ. Учир нь Вавилоны хаан Набонидын хатуу бодлогоос залхсан ард иргэд Кирийг чөлөөлөгч мэт хүлээн авсан юм. Вавилоныг эзэлсний дараа Кир өмнө нь Вавилонд цөллөгдсөн байсан 40 мянган еврейчүүдийг болчлоос чөлөөлж тэднийг нутагтаа буцаж Иерусалим дэх гээгдсэн сүмээс сэргээхийг зөвшөөрсөн гэдэг. Манай эртний өмнөх 587-оос 539 оны хооронд еврейчүүдийг Юдаас хөөн гаргасан үеийг Вавилоны боолчлол хэмээн тэмдэглэсэн байдаг. Кир Вавилоныг эзлэн авснаар Юд Персийн нэг хэсэг болж еврейчүүд ийхүү нутаг руугаа буцацгаасан ажээ. Үүний улмаас еврейчүүд Кирийг шударга ёсны хаан хэмээн түүхэнд мөнхөлсөн байдаг. Мөн тэрхүү аян дайны дараа тэрээр хаадын хаан хэмээх нэр алдартай болсон бөгөөд хойд нутгийн улсуудыг эзлэн авсаар байв. Кирийн байгуулсан Персийн эзэнт гүрэн нь зүүн зүгт Энэтхэгийн хил хүртэл, баруун зүгт Эгийн тэнгис хүртэл, хойд зүгт Каспийн тэнгис хүртэл, өмнө зүгт Месопотами, Палестин хүрсэн байна. Тухайн үед хамгийн том эзэнт гүрэн болсон байлаа. Кирийн засаглалын гол онцлог нь хүнлэг, уян хатан бодлого байсан. Тэр эзэлсэн нутаг бүрийн ёс заншил, устж үгүй болсон газар нутгийн соёл болон шашин шүтлгийг хүндэтгэж сүмхийд, мөрөглийн газруудыг тонон дээрэмдхийг огт зөвшөөрдөггүй байв. Энэ бодлого нь түүнийг олон үндэстний дэмжлэгийг авахд их тусалсан байна. Персийн эзэнт гүрний нөлөө Александр Македонскийд ялагдах хүртэл 200 жил ноёрхсон байдаг. Эртний Перс нь өнөөгийн Иран, Ирак, Турк, Египт, Афганистан, Төв Азийн хэсгүүд, Кавказ, Пакистаны баруун хэсэг зэрэг маш өргөн нутаг дэвсгэрийг хамарч байжээ. Бидний мэдэх агуу эзэнт гүрэн бол өнөөгийн Иран улсын түүхэн үндэс юм. 1935 оноос дэлхийн нийтээрээ энэ улсыг Иран гэж нэрлэх болсон юм. Кир манай эртний өмнөх 529 онд Каспийн тэнгисийн орчимд Масагет хэмээх нүүдэлчин овогтой хийсэн дайны үеэр амь өргөцсөн гэж тэмдэглэгдсэн байна. Тухайн цаг үед Медийн нийслэл Экбатан болон Кир хааны ордон байрладаг байсан Пасарган Персийн хамгийн том хотуудын тоонд ордог байснаас гадна Персийн агуу захирагчдын бууханг Пасаргадын урд хэсгээс олсон байна. Тэрээр зөвхөн байлдан дагуулагч биш, харин ухаалаг, шударга, хүний эрхийг хүндэтгдэг захирагч байсан учраас түүхэнд агуу хэмээн үнэлэгдэн үлджээ.
Түүний хаанчлалын үед тухайн цагта хамгийн ардчилсан цогц хууль батлагдаж байв. Кирийн гаргасан Кирийн цилиндр хэмээх шавар бичээс нь шашин шүтэх эрх, боолчлолын эсрэг бодлого, эзлэгдсэн ард түмнийг хүндэтгэх үзэл агуулсан тул дэлхийн анхны хүний эрхийн турхаг бичигт тооцогддог билээ. Энэ нь хожимо хүний эрхийн хуулийн анхны загвар болсон байдаг.